Сайн уу, манайхаа? За, миний нэг өдөртэй хамт байцгаая. Тэгээд би өглөө нүүрээ будсан, хувцас өмссөн, хичээлдээ явахад бэлэн болоод байна. Хоолоо бэлдсэн. Юуны магад гээд юун хичээлээ уусан хийчлээ. Шат хав халуун байгаадах юм. Өнөөдөр нөгөө нэг найзтайгаа хичээлдээ хоол авч явдаг өдөр маань. Одоо хоёр хамтахаар амар мөнгө үржих мэдээсэн болохоор хоёр дээр яна миний хоол энэ заавал ингэж авах юм байна. Тэгээ шүүстэй болох. Ям утал болчих юм. За, явах. Уг нь айгу хөрх хоол авч явах гэж хичээлээ. Тэгээ чинь нэг удаагийн халбахууд ирсэн яасан юм. Бай. Би хажууд нь нэг хөрх юу авъя гэж бодно. Йогурт авсан байхгүй, найздаа нэг өөртөө нэг энийг идэх нэг хөрх халбаа авъя. Нэг удаагийн халбаа уг манай гэрт байт гэсэн чинь дууссан юм шиг байна. Жижиг халбууд. Түн өдөр хоол моол гээд их юм авч ирж байгаа болохоор өргөвч өрч. Тэгээ мэдээж усны саваа. Ингээд би бэлэн. Та тэг хичээл дээр очиод уулзъя. Үй. Замдаа ер нь бичлэг хийж чадахгүй хаа. Замд энийг бариад камер бариа юм гэж удлаа. Тэг очиод уулзцгаая хичээл дээр маань. Bye bye. 털 뽑고 껍질 벗겨서 먹을 수 있게 만드는데, 포장하는데 여기는 프랜차이즈 Манай найз юм нэрлж авч ийн. Гараа төлвэ. Гэтэ энийг ууж чадах чадахгүй бүндэ харцгаая гэдэг. Ой, гараа. Завсарлаж байна. Амар болоо оюутантай хичээл. Одоо нэг цаг орчуул тарлаа. Хоол идэн өсөж байна. Өглөө юм идээгүй, шууд кофе уучаа гараад ирсэн болохоор өссөд байна. Завсралчууд юм эцгээ. Ануу чинь надад чихэр өгсөн. Хичээл тарцсан. Найзтайгаа хамт хоолоо идэх гэж байна. Миний хоол ямар царай удаа вэ? Аа, манай зэх аим ирүүл харагдчих. Доорхон үгүй. Нэг цагаат төвхөө. Би гоё десерт авч ирсэн. Чи бүзээлцэн тийм юм торт юм. Торт юм. Үгүй, би торт догш. За, баярлалаа. Тэгээ надад чи идэх тараг гинэ халбаг, нэг удаагийн халбаг авчихсан чи. Тэс дууссан мэт. Тэр гоё. Хоолнд мөнгө өрөхгүй амьдарч байгаа. Харин дараа 7 хоногт баяраараа л болох гэдэг юм. Баяраараа яг өгч байгаа юм шиднэ. Тийм. Юу вэ? Спагетти юм уу? Чи өөрөө хийсэн гэсэн тий. Савсан билээ. Тэр чи өмнө хоол аваад байсан бол одоо ногоо аваад байна. Ус уу. Тийм. Кофе уудаг гэсэн болсон. Болж юм уу? Stanley-гийн спонсор авсан. Тэгээд үнэгүй гэсэн гэж. Манай эзэн өглөөний цаймыг хараач. Ийм өглөөний цайм ууж юм манайхаа. Энэ овёостой, бүзээлцгэнтэй, Йогурттай. Йогурттай, таппежир гэж үү? А, шейк. Үгүй, нэр нь юм байна л да. Таппежир гэж үү? За, заарай. Конганц нэртэй хичээл дээр үзсэн юм а, юу бол булчин булчин юм. Хичээл юу сурахгүй. Жингийн ямар болов? Хоол идэхгүй юм шиг. Аа, чи халуун бат нэгсэн юм уу? Аа, хэр ингэт юм уу? Тэгээд эн чинь ингээд доош орсон байгаа юм дээ. Хоолоо. Мэн та. Эднээ. Эхлэн би шейк гэж ууж байгаа юм. Найз хаш спагеттиг харуулъя та нарт. Амар гэж. Манай тогоочорсон. Удмын тогооч гэлээ. Цусных. Бид хоёр өнөөдөр сонсоо орох байгаа. Сонсоо орохоо мартчих би. Тэгээд яг юу ийж гой сонирхолтой болох юм. За. Яа. Юу халуун дээр хэл оруулах гэж хэлэхгүй байсан юм бэ? Хатгаар жоохон Гүнжигэн гараа гэмтэй байна. ястай. Оо, ямар фейлний блог болчих. Оо, ирэх үү? Ухаантай байж дээ. Энэ хүн миний хоол нэлчиж чааваасаа. За, хоолой тухтай идэ дөө. Сонсоо явахдаа уулзцгаая. Ануучингийн fail хөөрхий дөө. Хоёр дахь удаага юм. Би ч мэдчихлээсэн л та. Одоо хоёр сонсоо явлаа. Ирчлээ, амар waiting тэй байна. Хаслаад байгаа юм шүү. Хоёр одоо утахгүй орлоо. Ано story г зураг авч байна. Намайг харж байна та нар? Ачаагаараа явж байна. Яг бас зүгээр номын санд орж унтсныг бодвол гэж. Одоо бид хоёр дахиад өөр гоё газар олж авах гэж. Үгүй. Болгон чи ихэн дүнг төрхөө гаргаж юм ба. Йоо, би одоо тэгээ чамтай хамт явж хаяад ганцаарч оруулаг гэж орно шүү дээ. Аль цаа байдаг уу? Тийшээ чигээрээ яваад идэв. Харсан. Аймаг хөрхөн гадны юм сүдрөвчтэй юм байна. Бид хоёрын орсон сая гурван газараас Уух юм хөвчл боллоо. Бид хоёрын орсон сая гурван газараас ганц сүдрөвчтэй нэнэлээ тий. Одоо Ice Americano. Давраад байв. Гоцоо. Амар хөөрхөн төгчлөлтэй юм байна. Бид хоёр нэг юм уух өгсөн, сакс өгсөн, Дотроо юмтай гаргаасай. дүүрэн гараасай гэж. Чи намайг харуултаа. Намайг ийм сайн төгтөг хараа. Таны дуртай ялгаа. Миний хардаа идсэн нэг гараар юм. Амар Энэ болоод чи нэг л олдохгүй. Харин тийм. Зөвхөн болохоор ажилдаа тайлбарлаж ч өгөхгүй. Тэгээ гоё юм ингээ явахаар. За, энд одоо үзье. Харин тэр сая зүгээр үү? Юм авчаад гарч агаад Стенлигээ үүдэнд орхисон байсан, хаяагаар явж. Ануу бүр тоогч байна. Би л нэг саналаа босоод гараа. Нэг жижиг нарны тастай болсон биш гэж. Бараг ашгүй чирж явж ирсэн сая чийл гэж бодох шиг бол. Хоёр одоо Японд дэлгүүр гэсэж байгаа. Такси рүү явъя за. Болохгүй таксид чи за тий. Манай баян их таксид л гэж. Надаас илүү баян. Бодлоо. Тийм үгүй. За, тэр сая Романдын pop up биш юм шиг байна. Зүгээр нэг event зарласан байхаар насан чинь гоё малхойд. Гоё юм чи. Хоёр ахан байхгүй аммаар байгаа юм а бүгдийг авчдаг болохоор. Тийш тэр хаа. Уусаа хямдралгүй авчдаг болохоор гэж. Юу sale мэйл. Тийм хүлээхгүй хоёр. Одоо дууссан юм байх Тийм бол бас юм сонирхдаг. Бала. Тийм бал хийдэг үгүй. Хотлоо. Хичээлээ хүмүүс юм бал гэж. Хичээл тэмдэглэлт юм уу чи? Ингэхдээ өөр болсон юм шүү дээ. Ийм байгаагүй шүү дээ. Тийм үү? Нью нью харцгаая, guys. Нью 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 нью. Хаагаар гинэ. Яа хотлоо. Холонтой хамт дэлгүүр хэсэгчээ. Анх удаа. Чигээ гоё явал бараг хүний давхрын руу мөрөө нуугаарай сайн харж байгаа. Уусаа байгаа юм байгаагаар тагсаа. Яга өмдөө. Яна хөдөрсөн нүр гүр. За, okay. Түр баяртай. Наа чи нэр гутал сонгосон. 230 гэж. Аа, миний нэр. Наа чи бэлэн шиг ямар сайн. Би ийм гутлыг авахар шийдлээ. Яг авъягээ болж ирсэн. Тайгаа олох байсан юм аа. Саяныхаа яриг нь авъя гэж бодоод байгаа. Ой, доогоор хувцас нь хаагур байгаа юм бол. Йоо. Sorry. My bad. Би яг ийм могоо юм авъя гэж бүр бодоод байгаа. Яа байна. Өнөөдөр би гоё юбка юм уу шорт юм уу? За, ханууд юбка юм уу шорт сонгоцгоё. Муухай хүн бэ. Бамбруушандаа хүртэл нэг ажил үүрэг олоод өгсөн. Боолгоо үсний боолтоо авчид үйлчилсэн байдаг нүц. Энэ айгу муухай яргач юм байна. Уух юм. Авч байна. 많이 먹었어? Цаг болж байна. 근데 хоёр дэс биш. 이거 말고 이거 먹어. 3-аас хичээлтэй. 거기가 사르르 안 그럴 거야. Дотор амар гоё сэрэг юм байна. Тэр очиод уулзцгаая. Анугийн санал болгосон cherry cola ууж байна. Амар гоё амттай юм байна. Би анх удаа ууж үзэж байгаа. Бид хоёр хичээл дээр ирсэн. Харин явж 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 ирлээ. Одоо бид хоёр унтлаа. А манай хичээл хийх юм шиг юм пад мэдээ гаргаад тавьчих. Би бол гаргаж тавиагүй, хийхгүй. Миний бүх юм чинь. Уцчаас хаарлаа шүү. Саарлаа шүү. Энэ цэнхэр өнгө юм уу? Энэ цэнхэр өнгө. А, энэ цэнхэр шүү. Манай баян яаж баяжсан гэхээр ингэж баяжсан. Оо, мөнгөндөө ханч чадаад энийг устгаж яж гэж. Манай Taco Bell-оос авсан юм аа. Unboxing хийж баян. Хотон хоосон байвал яах вэ? Ээлтэй. Энд чи үтлээ штэ. Веган гинэ. Амар хямдхан бараа бодлоо. Хямдхан бараагаахаа. Та амар хямдхан бодолтой юм байна. Тийм болохоор ингэ оноо хийж байгаа юм шиг. За, үнэгүй авсан юм уу? Хямдхан ч шиг. Ваа, наа чи тэнийгээ хөрх удаа эргэлж шин. Манай нэст sun cream яаж Миний одоо ингээд хав хараа. Чинийхээ ямар гоё цагаан юм. Тэгсэн чи минийхээ хараа. Юу вэ? Юу вэ? Юу вэ? Ийм юм гэсэн дээ. Энэ тийм дажгүй юм шиг юм шиг. Тэ? Шоо, энэ хараа хөдөлдөг. Цогны юм юм шүү. Албаар Chanel-ийнхаа цүнхэнд аваач зүүнэ гэж. Ийм хоёр юм би байна уу? Миний ариун хүн шүү. Тийм юм. Бид хоёрын завсарлагын агаарлалт. Одоо амар гоё наа. Надлаг сайхан өдөр байна. Алхаал амар хэцүү болоод болсоос зүгээр суухад бол гоё юм, тийм. Хангаа орцоодог өдөр шүү. Ойлгоход бол гоё юм. Одоо дараа 7 хоног тэнцээ. Тэг уучих галах өндөр. Хүүе. Нэг зүүснээ. Одоо хангаан дээр сувал гоё л өдөр байна гэ. Яг тэнцээ очиод зогсчод яг болох гээд байна, тий. Тийм арихнаас очиж зогсон шүү. Үгүй. Тэндээс уус оруулж эхэлсэн шүү. Тэгээд ингээд тойроод очивлаа штэ. Би тавтахад манай найзын чинь шимгүүгээд 10:30-аас тартчихсан байхгүй юу? Тэгээд би 10:30 гээд хамтаа очирлж эхлэхэд тэнд Хоёрын хоёр дахь хичээл 6 цаг тарах байсан. нэг хөөрхөн охин ачаа. Нэг охин ихтгэл тавьж байгаа санаандгүй буруу юм дараад тэр ангийн камерын систем рүү яваад орсон. Тэгээ багш бандсандаа за ингээд тарчи гээд. Тэгээ тарчлаа. Явж үзсэн. Би ануутай хамт анууд хувцсан хүн. Яа, өөрөө тэгээ шунал хөдлөөр одоо мөнгөгүй мэж юм авчих үү дээ. Нөөшгүүлээ. Сургуулийнхаа үүсгэн байгуулагчийг оруулж байна. Манай сургууль ийм гоё ногоо. Таны сургууль ийм гоё ногоо уу? Цэвэр агаараар амьсгалж байгаа шүү дээ сургууль дээр бол. Ваа, Тэрийн маань цэвэр агаараар амьсгалахад өөр чи алхдаг гэж. За, сургуулийн чэдэг дэлгүүрүүд орж явж байна. Солонгос хувцсны дэлгүүр нэг иймэрхүү жоохон сонин интерьертэй гэж. Гэтэ нэг сонин балгас шиг. Тэгсээр нэ одоо тэд асчтэй анх хараад гайхтал байсан. Хувцас хөрөн байна. Дэлгүүрт ороод ирсэн байна. Энэ дэлгүүр юм амар дажгүй үнэтэй заяо. Одоо ингээд энэ джинснүүд гэхэд 24,900 вон. Дэлгүүр нь загвар нь айгуу дажгүй. Эднэр ингээд 19,900 вон. Тэгэхэд ингээд загвар нь айгуу итэйх магац. Дээгүүр хувцууд нь ч гэсэн. Хөрхөө. Энэ юпхүүд мөпхүүд бол амар хөрхөн байгаа сте. Дуусаад хичээл үзэж. За, ингэж харах талендаа харах зүгээр. Гинт хоёулаа нэг шилтэй болсон гэж байхгүй. Дараагийн шилийг харуулъя байж байгаа яа. Тэрийнх нь нэм ямар ч чимэг хэцүү. Одоо шил завтын байна уу манайхаа? Машара. За. Амар дээр юу хошин шогийнхэн л амар ийм зүйл байсан. Харагдахгүй шүү дээ. Чи намхан болохоор би ингэж харах гай. Хаанагаа харлаа. Фитнес, фитнес. Gym. Яаж харуулах вэ? Би зүгээр өвөтэйгөө бодож байна. Оо маань. Гинт анууч нам Гэр бүлийн уралдаад уулзалт хийгээд. Гинт анууч нам уралдаад KFC-г өгч манай өгөөш дээ. Би чамаа даа юм аа гэж аваад ирсэн. Аа, дээр саха өнөөдөр идчихэд маргааш өглөө фитнес тэгэл ярьчлаа. Хог дээр бүр ядарчлаа. Гэтэ өнөөдөр нэлээд алхсан шүү дээ, тий. Усаас алхалтай хардаа. Тийм чин зүгээр дээ, найзуудаа. Ганц удаа идэлт бол байх шүү дээ. Өнөөдөр ч дөрөвдүгээр өдөр. Тав дахь хагас сайн бүтэн сайн нэгдэх гээд 4 хоног амар дэглэн байхад хоёулынхаа гиз гайг болчих. Хоёр өнөөдөр 13 мянга болсон. 8 км алхсан байна. Болж штэ. Тэгэхээр идэж олноо, тий. Тэгээ ороод гол нь шууд хэвтэхгүй болчихсон. Тийм. Аа, за. Али оройны дээр буцаж хөдлөгөөр очиж хуцнуудаас очиж бүх үү. Найз уусаа чим рүү ордон штэ, найз. Би маргааш жилт болохоор Ийм халуунд гүгээд тахтай. Гэлт. Баястай. Тэр амтархан хооллоо идлээ. Гараагүй л. Дөнгөж хөдлөгөө ороод хувцас авчаад gym ийн хувцасыг аваад gym рүүгээ явж байна. Өнөөдөр ихтэйгээ хамт gym тэр болсон. Гоё байна. Одоо цаг агаар бүр амар гоё. За, тэгээд ороод хүн багтай байвал бичлэг хий. Гэтэ оройн цагаар хүн ихтэй байдаг болохоор сайн мэдэхгүй юм да. Ямар ч ороо уулзцгаая. Баяртай. Ихтэй хамтдаа сайн уу гэрээ. Би gym ээ тараад ороод ирлээ. Одоо би шууд усанд ороо тэгээд унтна. Тэгээ хүртэл үтсэнд бүгдэнд нь баярлалаа. Сонирхолтой байсан гэж найдаж байна. Миний нэг өдөр өнөөдөр энэ айгүй их зүйл хийсэн өдөр байлаа. Тэгээ дараагийн удаас ямар бичлэг үзмээр энэ тэрийг comment дээр бичээд үлдээчээрээ. Би бичлэгийн санаа ер нь байгаад байвал байнга бичлэг оруулаад авах бодолтой байгаа. Санаагүй болохоор ер нь жоохон бичлэг орохгүй байгаад байгаа шүү. Тэгээ мөн Солонгост ирэх гэж байгаа хүүхдүүд ингээд мэдэхгүй чадахгүй зүйл гараад байгаа. Эсвэл энэ ирсэн хэрнээ ажиллах зөвшөөрлөний тэрийг авахаа мэдэхгүй байгаа. Эсвэл манай Konkuk University-тэй холбоотой асуулт асуумаар байгаа хүүхдүүд бүгд миний IG руу чат бичиж болно шүү. За, хүүхдүүд ч гэлтгүү хүүхдээ явуулах гээд судалж байгаа эцэг эхчүүд бас үзчихэж юу нэмагаад тиймэрхүү эцэг эхчүүд бас байвал миний IG руу чат бичээд асуух зүйлээ үлдээх юм бол би ингээд боломжоор байнга чадах чинь нэрээ хариулаа явдаг байгаа шүү. Тэгээ намайг IG-гаар дагаарай та хэд, тэгээд бас subscribe дараарай, like дараад үзээрэй. Тэгээд ер нь тэгэл like гэтрээ дараад бичлэгний санаа манаагаа хэлээд тэгээд ах юм бол байггүй идэвхтэй бичлэгээ оруулаад байна. Энэ хүртэл өгсөнд бүгдэнд нь баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.